Гэтэ сүулт ясаахгүй нэг өнгөрсөн 102 манай студийн зурглаачтай бид нар гурлаа юу бүр алтай таван богд ороод. Наан ингээд бүр ингээд ер нь баруун аймагуудаар явсан аахгүй юу. Тэгээ тэгэхэд юу ийсэн юм аа. Ингээд нэг юм юу ч болсон цэнгүү ингээд нэг юм учрын олчдаг заананууд аюу таалагдсан юм. Би тэт чинь тийм хол явна гэж юусе бодог юм. Завхан нэг нэвтрүүлэгт орчвол ботсон гэж хэснэ. Ер нь энэ үрс юм жаалтай таван богд орчжээ гэд. Гинт хийдэл лөө. Тий, тэг хярас нуур дээр очоо тэг тийч ингээд хонж мосон баггүй юу. Тэгсэн чинь би тэт чинь ямар ч хүнс байхгүй. Юу ч байхгүй. Тэртээ зохицуулна гэж явчих. Тий, зохицуулна гэж явчих. Тэгсэн чи бид нэр замааса мод болж байгаа. Тэгсний хяргас нуурнаас загас барьж байгаа. Тэгээ 3 хоног, 2 хоног илүү хяргас нуурн дээр оногт өглөө өдөр орой дан загас. Тэгээ тэрэндээ хэт үнэхээр загасын цэнгүүн барьсан. Тэгээл нөгөө нэг ингээд сүудрвч бид нар байхгүйс мө юу тийм бодог юм чи. Тэгсэн чи шууд нөгөө нэг доктор Мишокоро шууд ингээд сүудрвч хийгээл. Би болохоор тийч юу ч хийхгүй сууж байгаа хэрэг. Хараа халууцаа дээр, хараа өсөөдэй. Тэгэл тэр нэр цэгүүний нэг бүхэл юмны уцрыг болол ингээл намайг амир гой тогтой явуулахын явуусны ингээл батгүй хөөрхөс нэг тэгт. Гай турсамж шүү дээ. Тийм бай. Нэр тэр гоё юм тий. Тэр шүү дээ. Хоёлоо чинь шууд урагшаа явдаг ч юм лээ. Аа. Нэг өдөр бас шууд явсан уу? Тий. Хөхот явъя гээд вокзалын тэргээр явчихсан аахгүй. Тэгээд хүш гэснээ шууд боон руу ороод бишээ юу руу ороод билет яваад. Тий. Тэгсэн чи 5-ын билет байна гэнэ. Соёлоодөөс сарсан. Йоо би. Оо за. Хөөх тийш шууд явц юм уу? Тэгвэл. Гүй тэгсний хойлоо битэд хойлоос тэ ирээн хүртэл яваад. Тий. Ирээнээсээ тэгээд хөх хот руу газраар очиж ийсэн. Хүтэмсээ. Яг итерчээс таалуулт юм биш сатраар явах хэрэгтэй. Ой таарч ярина. Тий. Хөөх.